Ано ака тата тол боткосты мал та бүхэн сольж байгаа баярла. Амбагаруна гэдэг хань намайг даа хөөгөөд бид хоёр хайрын тухай ярилцсан. Тэгээд гээд таарах өшөө алын юм яанаа. За сайн байна уу? Мана өнөөдрийн дугаараар Силэн маань мэдчихлээ. Манай даваа хөөгийн ахын хөрхэн цав халуутай. Бид хоёр аз жаргалын эрэлт цаврынхаа сүлийн дугаараар сансагчтыхаа асалтанд хариулна гэж амлсан байгаа. Тэгэхээр бид нарт ирсэн асуултуудаа эхнээс нь нэг нэгээр нь хариуллаад яоё. Сонирхолтой асуултууд илгээсэн сансгчид та баярлалаа. Баярлалаа. За манай хамгийн эхний асуулт болох өрөө тал тал ер нь сонирхож асуусан асуултнууд нэг юм байсан. А тэгээд бид хоёрын одоо нөгөө нэг өөрсдийн хатугай яриач яа юу хийдэг ямар улсууд вэ гэсэн ийм нэг асуулттай. Аа. За тэгэл харъхгүй. За тэг. Намаг даахгүй гэдэг. А Улаанбаатар хотод төрсөн. Дархуул аймагт өсч боодсон. Аа за тэгээд олон улсын эрх зүйн мэрэгчлэлтэй. А тэгтээ яг энэ чиглэлээрээ бол илүү даганж ажиллах гэхээсээ илүү аа Ал улсын төрийн бас байгууллагууд болон уулын уурхаан кампаан тийе байрлгын кампаан одоо бол төрийн албанд ажилладаг. Ер нь бол би нөгөө нэг подкастынхаа ууйер тэр нөгөө амдирдлын дөрөв үе шат гэд нэг тийе подкастн дээр битэр бас ярьж гисэн. Ерөнхийдөө яг юу хийхийг хүсэж байгаага яг энэ хугацаанд бол нэлээсэн хайд явсан. Тэгээд үүрэгөө олцсон явьж байгаа гэж бодчихого хүм бина. За. Аа намайг болохоор ариунаа гэдэг. Би бол бизнес өдөрлөг юм хэрэгжилттэй. Аа тэгээд тэр дундаа бизнес гэдэг маань өөрөө олон салбар хэсгээс бүрддэг шүү дээ тий. Тэр дундаасаа маркетингийнхаа чиглэлийг илүү одоо сонирхаж тэрдээгээр одоо ажиллаж байгаа. Яг даваа хоогийн саяны яардаг шиг өөрийгөө хайж явж байна гэж хахта болвол энэ бизнесийн ухааны яг айл хэсгэн надад илүү сонирхолтой байна уу гэдгийгэ мэдэрхээсээ өмнө бас нэлэв явсан. Аа тэгээд сүүлийн хэдэн жил бол маркетсингийнхаа чиглэлийг сонгоцсон. Тэгээд одоо Монголынхаа нэг компанид маркетингийнха ажлыг хийгээд явж байгаа хүмүүс байна. За дараагийн нэг асуулт нь алхахлаэр манай подкастны нөө танилцуулах тал хаалбатаа асуулт энэ югсан асуулт вэ гэхээр та хэд милениал гэж нэг яриад ах юма милениал гэж юу гэсэн үг юм бэ гэж асууж байгаа байхгүй юу. Энэ маань болохоор бидний уугийн нэг хэсэг бүлэг залуучуудыг тэрчтэн мянганыхан гэж оо нэрлж тамьялдаг. Тэр маань 1980 оны их Тэгээд 1995 он хүртэл энэ нэг 15 жилийн хугацаанд төрсэн аа тэгээд онцлог нь юу вэ гэхээр хүүхэд насндаа байж хахтаа интернетийн 90 одоо амьдралд нь бий болсон аа тэгэхээр интернэтээс мэдээлэл авч интернэт орчинд ингээд айгүйх байж ирсэн гэдгээрээ зан төлөвийн хувьд өмнөх үеэсээ ялгаатай Бас ирээдүд одоо тэрний дараах үеэс бас ялгаатай. Тийм. А дараагийн үеийг маань болохоор Generation Z буюу Gen Z гэж яриад аа тийм. Тэднэр бол бүр өрөөсө нүдэ нээж те ялах байхаас ахуулаад интернетийн орчин байсан. Гэтэл биднэр бол тэрнээс арай өөр аа бас нэг хуучин үеийг өнийн үеийгтэй хослоод таа. Тийм. Ий нэг үеийн хэм бага тэгээд Юу нь бол манай үеийнхний онцлог юм тимгээд бид нэ podcast-ийн янз бүрийн дугаарудаар ярьдаг л байсан л таа тэ Айгу тийм өөдрөг өөртөө итгэлтэй дэлхийг юу нь өөрчилж чадна сайн сайхан зүйлс бүтгэдэг тийм аа тийм онцлогтай үеихэн байгаа дэлхийн таарах манай үеихэн болтол аа гэтэл Монголд милениалуудын тухай ярьж яхайг нэг хүн ярьж яхайг сонсоод би айгүй гайхаад хөөхтийн багтаа гэж бодож байсан. Юу гэсэн мэгсэн чим Монгол милениалууд болохоор Монголд яг нөгөө зах зээлд орж явах үед хөөхд насны өнгөрсөн. Аа тэгэхээр тэр үед ямар байсан бэ гэхээр аав ээж нэг завгүй тэгэ ерөнхийдөө жоохон амдрл нь нийгмийн цаг үеийн байдласаа болоод хүндрэлтэй байсан уу гэж үзэж байгаа байхгүй юм аа нэг. Тэгэ тийм болохоор орхигдсан үеийнхэн интер гэж ярьж байгааг би сонсчихсон. Аа тэгтээ тэр юу таа болол вирусээ санал нийлэх юм билэ. Тийм тэгээ би асыг самжийн хэрвээ бүр одоо яг энэ үеийнхний тухай сайн монгол төр тээ мэддэж авьяа гэх юм бол нэг тийм нийтлэл гарсан байсан тэрийг бас уушижсэн мэн юби лайф дээр милениалуд гэж химбэ. Тэгээ яг яг саяны чиний хэлсэн юм яг наа санад ирчихсэн л да. Тэгээ архи хөгцөн үеийнхэн. Аа тэгтээ бас нөгөө талаасаа бол энэ үеийнхэд бол дэлхийн нийтээрээ маш их юм их хөдөл найдвар энэ хүмүүсдэр бол өгч байгаа. Яг тэгэхээр хуучин болон шиний үеиг хоолонгийн мэдэрсэн. Аа тэгээд аа юу ер нь энэ дэлхийн ертөнциг оо та аварч чадахгүй ч гэдэг юм уу тодорхой хэмжээээр байх тийм асуулттай идэг трийг тий шийтгэх гэж үзчихийдик аль аль өөрхи амьдрлынхаас салбар дээр аа тэгтээ тодорхой хэмжээ одоо сорилтууд байсан энийг тэгээд давт туулах хугацаа нь энэ хүмүүс байсаар байгаа болохоор бас одоо ингээл дэлхийн нийтээр ер нь бараг хараад байгаа юм шүү хүлээгээ тий энэ үеийнх нь ер нь юу хийх вэ гэдгийг хараад байгаа тий аха за дараагийн асултаас аа Та хоёр яг ад подкаст хийх болсон бэ гэдэг асуулт байна. Яг л ээ. Ер нь л яхам баанаа подкастны танилцуулганд дээр бит хоёр хайлт дурддаг л да. Бит хоёр өөртөө ер нь хоёулаа аягүй нэг онцлог чанар нэг сониуч хүмүүс юм шиг байгаа юм. А ян зүрийн мэдээлэл их авдаг. А тэгээд трийгээ хоорондоо хялцдаг тий. Энд тэгээ бичсэн байлээ. Чи юу гэж бодож байна? Би юм юм санасаж туллаа гэд ярилцаад явах дуртай. Тэгээд тэр ярианууда их сонирхолтой яриа болж тань гэж өөртөө айгүй түрдэ итгээд подкаст алгаад ингэ ярих юм болов бас хүмүүс сонсоочтай юмнууд бид нэр ярьж болох юм байна аа тэгээб дэс дараалтай их суралцтай нэг ингэ ярих юм бол их хүнд хэрэгтэй мэдээллүүдийг өгөхөд явж болох юм байна л гэж өөртөө итгэсэн л юм байна да тий аа тэгээд тгүнэс гадна бас бит хоёр зарим нэг зүйл дээрээс жоохон ихсэн ахис дөвш дөвшл гараасаа гэж бас хүссэн. Тэр бол одоо жишээлбэл юу вэ гэхээр сошиал одоо ниймийн сүлжээ бол сайн бөгөөд бас бидний анзаарч харж агараас бас муу үр дагаврууд байна. Аа тийм ялангуяа тэрэн дээр боллоо илүү хүүхэн нүү мэдээлэлээ ялгаж чадахгүй байгаатай холбоотойгоор яг тэр дараагийн асуулт нь энэ талбараас үүдэлтэй. Тийм. Тэгээд ингээд хүмүүс нөгөө а гарч байгаа бүх мэдээллийг үнэн зөв гэж итгээд байна. А тэгэхээр судалгаатай, да, нотлолтой да, олон жил одоо одоо тухайн салбарын мөргөлдөлтнүүдийн өгч байгаа мэдээллийг бас залуу үеийнхэн болон бидний сонсох тий сонсож сонсуахтэ, байгаа хүмүүст хүргэх зорилготой бас энэ подкастыг хийж байгаа. Хайрнт тий. Тэгэхээр би дурдлалтай яг дараагийн асуулт нь болохоор э найдвартай их сурулжийг яаж таних вэ? Тэ? Ямар нэг мэдээлэл байлаа гэж бодоход тэрийг одоо итгэж үнэмшиж болох найдвартай мэдээлэл гэдгийг нь яаж ялгаж явтгийм бэ гэсэн нэг тийм асуулт ирсэн байсан. Тэгэхээр энэ дээр болохоор би нэг зөвлөмж олсын. Тэрийгэ бас давахар яриад явах чуу. Тэ? За энэ зөвлөмж нь болохоор хаанаас олсон бэ гэхээр Канадын Торонто хотын олон нийтийн намын сангаас өгсөн зөвлөмжвэн. За, хуурамч мэдээлэл болон сошиал медиа дээр яваж байгаа найдваргүй мэдээллүүдийг яаж ялгаж салах вэ гэсэн бэ. Тэгээд хамгийн ихний зөвлөмж нь болохоор эн үй, мэдээллийг хэн бичсэн бэ хэн гаргасан бэ гэдгийг нь харж яахгүй байхгүй юу харин тийм өөрөөр хэлбэл давхуйд хоёр одоо жишээ нь ямарваа нэгэн звэлмж юм юм ярах та дандаа за эндээс энэ мэдээллийг авлаа гэд яриад идэх шүү дээ тий Тэрэн шиг айтлах бид нэр зөвөр өдөр тутамдаа мэдээлэл авч яах таачихсан за энэ мэдээг хэн биччихв а гэдгийг нь хаанаас гарсан мэдээлэл вэ нү гэдгийг нь дандаа харж авдаг жишээхэн бол хэрвээ нийтлэл бахан бол тэр нийтлэлийг бичсэн сэтгүүлч сурвалжлагч нь хэн байна уу гэдэг ч юм уу эсвэл ямарваа нэгэн судалгаа тооцоо байх юм бол энэ судалгаа тооцоог хэн хийсэн байна аль байгууллагаас гарсан байна гэдгийг ч юм уу тий хідэн хүнийг хамарсан байна хідэн жил үргэлжилсэн байна эднэрэгэлтэй харин тий харин ямарваа нэгэн нэр ус байхгүй аа хаанаас гарсан хаанаас авсан бэ гэдгийгээ их сурулжаа дуртааг үе тим uh -huh. мэдээлэл байхan болвол юу н биел хулдаа жишээлэх юм бол итгэж үнэмших тал дээр их асуудалтай байдаг. Аа. За uh -huh. тэгээд хэр хин бэ гэдгийгэд судлалтай холбоотой цааш нь тэр хүнний мэдрэл мэдлэгийн одоо талаар бас мэдээлэл олдож ийнү гэдгийг хурдлахааж үзэж байна гэж байгаа хгүй. Ямарваа нэгэн одоо вебсайт дээр жишээлх юм бол мэдээ мэдээлэл орсон байх юм бол тэрийн вебсайтаа өөрийн бас нэг судлаад үзчихэ. Одоо вебсайт бол нэг бидний тухай гэдэг хэсэгтэй байдаг шүү дээ тий. Тэгэхээр бидний тухай гэдэг хэсгийг нь уншаж үзээд тэнд өөртэйгөө олон нийтэд энэ мэдээллийг сурулж маань юу гэж танилцуулсан байно ямар баг энд бай байна уу тэгээ ямар мэрэгчлэлтэй улсууд энэ багийг бүрдүүлж гинээ тэгэхээр энэ улсууд маань одоо нөгөө мэдээллий чинь өгж байгаа мэдээллийнхаа талар мэдлэгтэй туршлагатай хүмүүс байж өнгөөр чадах уу гэдэг талаас нь юурын судалдаг байх хэрэгтэй гэж байна тэгэхээр мэдээ энтер харах юм бол хэн бицэн байна гэдгээр нь ер нь таах уу харддаг тачийн фейсбુક дээр ингэ явж байгаа юм гараад байна. хамгийн түрүүнд бол нөгөө нэг ямар вебсайтаас ч юм уу, пэйжэс юм уу энэ мэдээ орж ирсэн байна гэд. тэг. за тэгэнгүүтээ ахаад татгшоо энэ энийг хэн бичсэн байна гэд ер нь анзар шаардаг. за тэгээд тэндэр дээр нь ч гэсэн асуултын тэмдэг байхгүй юм шиг санагдла гэхэд. аа. үнэн бэ нүггүй үү? дахиад нөгөө гугл рүүгээ бичиж хардэ шít. анхаа. ингэж байгаа юм байна. одоо хин гэдгийг нь сайн судлаа гэсэн тэг. одоо болохоор дараагийнх нь юуны тал таар мэдээлэнө гэдгийг басаа хараа. Аа тэгээд тэрний юг жаахан гэхээр тухайн мэдээ мэдээлэл нийтлэл ч юм уу тий өөрө тэр сэтвихийн талар тийм өргөн хүрээтэй тал талаас нь ингэж авч үзэж яарч иинүү эсвэл нэг талыг ил баримтлаад байх нь Яа тэгвэл сайн бичсэн чанартай нийтлэлч гэдэг юм уу мэдээлэл болвол за энэ талаас нарах юм бол ийм ийм байна энэ хүн бол ингэж ингэж ярьж гээ а нөгөө талаас нь бадах юм бол тийм байна а энэ дэр өөр нэг хүн ийм одоо мэдээлэл өгч байна гэж ингэж хайрцуулж т олон талаас нь ярьж тэгж нийтлэлч мэдээлэх юмстай байдаг тэр бол чанартай мэдээлэл а тэгггүй нэг тишээгээ ингээд зүтгээд ахсан бол тэр бол асуудалтай байна гэсүг зоригтой байна гэсүг хайр гэж яйлгаж байна тийм ямар ч яссэн хүнд ингээд үнэн бодитой зөвсайхан мэдээллийг өгье гэсэн тийм чин юмэлцэлтэйгэр тэр мэдээллийг бүрдүүлсэн биш байналал гэсүг тийм аа дараач аа нь болохоор айгуу бас сонирхолтой ингийн чиг юмэр зарим одоо интернет дээр бичсэн мэдээлэл болвол гарчиг тэгээд агуулга хоёрын зүрөтэй байдаг одоо хүний анхаарлыг татаж ин гэж нөгөө клик даруулахын тулд айгуу сүржин гарчиг өгчөөд тэгээ яг ород уншихалэр тэр гарчигнасаа шал өөр мэдээлэл байж идэг. Хэрвээ ийм зөрүү байх юм бол заа тийг тэр бол оо мэдээ мэдээлэл гэж үзэхэд хэвээ оо хог л байна гэж айлгаж байна. Аа энэ бол айгүй нийтлэг байгаа ш та оо ялангуяа яг биднэрийн нийгмийн сүлжэн дэр харин тийг. Ингээл айгүй байх тэр цочмоор гарч ихтаа. Ааха тийг тэгснэ яг үүндээ цан нугаагуулга ингээд ороод үзэхэр тэрнээсээ шал өөр Тэг тийм өгүүлбэрч багтаахгүй юу гарчгаараа. Харин тийм. Ааха. Тэгэхээр тийм мэдээлэл баг хам бол зал энэ бол би энийг үзад хэрэг байхгүй байх юмаар бодох хэрэгтэй тийм. Би тийм юм гаргаж байгаа сорс экста блог блоглот тийм. Харин тийм. Сорс гэдэг мань ихс оруулж. Ихс оруулж их тийм. Дараачжих нь болохоро энэ Монголд бол ай юу түгэмэлэддаг үг усгийн алдаа. Үг усгийн алдаата бичсэн байх юм бол наад наачаа чим бичээд байгаа хүний балцрал мэтлэгин төв шин төдэ хэмжээнд байна гэж ойлгоо. За наач чи бол яг үнэ үгүй юм те. Аа. Үгээд зү бич чадахгүй байгаа хүн танд ямар мэдээлэл өгөхгүй гэдэг талаас нь нэгсэн то бодно гэсэн байхгүй те. Тийм. Гэтэ энэ дэр бас одоо нэг гомд толтойгаа юм байна. Тэрийг бас хилч хилчих үү. За тэгээ. Энэ монгол хэлний зү бичгийн дүрмэггүй хурд дурдаг өрчлөгддө А бас нэр их тийм байгаа тий. Ааха. Тэгээ одоо бол одоо чиптэй хоёр бол жишээ нь 10 жилдээ үтсэн бит хоёрын мэддэг үг үсэг болвол одоо шинэ зарим нэг үгнүүд бол угсаа бүгд өөрчлөгдсөн байгаа хэвгүй. Хайран тий. Тий. Тэгээ би бүр одоо заримдаа бол нөгөө бүгд яг аа юм сонин сонин өвөрмц ялгаанууд гараад байгаа тий. Тий. Нэг ингээд нийтлэг ингээд биднэрийн мэддэг дандаа бичдэг байсан үгнүүд ч яа өөр болцсон байхад бол болцсон байх нь лээ. Аа тэгтээ тийгийг би тэр өөр болсноор нь бичгүү хിവэрэл яваад байгаа. Тэрийг тэ өө үүгсгээ алдаа гэж тоцохгүй юу гэдгийг нь тээ мэдэх байга болохос ш. Тэгтээ ингэдэг нэг яваанда тэр ингэж өөрчлөгдөн баг халда гэж л хойтой бодоод байгаа ш. Тий. Яг хо дөрм өөрчлөгдснөөс болоод зөвхөн тэгж өөр бичиж гин гэдгийг нь болвол би уу уншаад ялгах юм л та. Аа тэгтэл улаан цайм бүү шалбар өөсөг хүмөсөг бичиж гсэн тийм юм надад байдаг штэй тий. Тэрийг тийм алдаа болох юм болвол баг ихтэй ахын бол за наадхыгаа уншаад имээ юм байна дөө найз оксэг. Харин тийм ээ тий. Үгсгийнхаа алдаагч бичээгүй байгаа нь чи утгын алдааг мүү альс ал тодорхой хэмжээгээр сайн мэдээлэл өггий гэдэг дэр юм хуу ажиллаагүй байх гэж бол зүгээр нөгөө энгийн хүний сэтгэлгээгээр тэгж бодож үзэх хэрэгтэй юм ба шьт. Харин тийм. За дараачхан нь болохоро хаана гэж байна. Энэ мэдээллийг хаанаас авсан бэ гэдэг нь за сошиал медиа дээрээс авсан мэдээлэл бол л Юурын ихэнх нь одоо ходлохоор мөгч гэдэг юм эсвэл одоо сайнний чанартай мэдээллийн шаардлагыг хангахгүй байх магадaltaй гэж байгаа байхгүй юу Ягаад гэвэл энэ social media нийгмийн сүлжээнүүд болвол өөртөө мэдээний байгуулгад биш <smantus> Энэ бол хувь хүмүүсийн одоо сүлжээ тэгээ нэ богд нар үүгээр найз нөхдөд хоорондоо мэдээ мэдэ мэдээлэл солилцож байгаа ийм сүлжээ а тэрнээс биш найдвартай мэдээний одоо байгууллага бол биш гэж аахгүй Тэгэхээр одоо Facebook ч гэдэг юм уу тэгээ social media платформууд маань өөртөө тэн дээр гарч байгаа мэдээллийн үнэн зөв байдлыг шалгах үүрэг хүлээдэггүй. Хуурамч мэдээ байлаа гэж отод тэрийг хянаж одоо цэгцлэх тийм үүрэг хүлээдэггүй. А тэгтэл мэдээний байгууллага бол л эсэргээрээ тийм <muchin> нэр хүндээ бодоод би одоо манай байгууллага бол зөвхөн зөв үнэн зөв цүү мэдээллийг их сурвалжтай мэдээллийг гаргана гэсэн байгууллагынхаа хөвд тийм зорилго редакц юм бодлого <muchin> тийм анхаар редакц юм бодлого та байдаг тэгэхээр сошиал медиа бол тийм биш учраас тийг одоо бодож ээ сошиал медиагаар гол мэдээнийг сурвалжаа болго цараадах юм бол төчн асуудалтай байна <muchin> гэсэн <muchin> үг За тэгээд дээрэс нь сошиал медиа дээр болохоор хой хүмүүс альва одоо зураг, дүрс байдаг ч юм уу юм хумиг мэдээллийг хуурамчаар үлдэх айгу амархан. Аха. Их амархан байдаг тийм учраас тэрийг бас бодорой гэж. Аха. Одоо тийм гэхдээ гинт нэрээ сонсон чинь манай зарим яг ийм нэгэн вебсайтуд юм уу, пейжүүд тэр тгийж фейсбુક дээр бичигчээ гэ мэдээ олгачихсан штеп. Тэгээд зөө хүний фейсбুক дээр оруулсан одоо тэр чин болол зүгээр нэг пост штеп тий. Тэр ингээ мэдээ оллоо явчихд юм байна гэж одоо линэ түрэл харчихсан. Тэгээд тэр нь тний чин гол нь яг ингээ ялгач чадахгүй хүмүүс агүй хүнш чага тий. Одоо шинэ манай аавч хоёр бол одоо 65 таа. Анх удаа фейсбুক гэдэг юм та танилцсаж байгаа. Шэр гэдэг юмны утгыг ойлгоогүй явж байгаа тий. Тин тэндэс нь болол бас гэр эс хөвчлтийн юмнууд зөндөө болж л байнал та тийм тэгэхээр чиид нар чин нөгөө бичиж байгаа юмнуудыг тэр тэр хүмүүсийн үйд бол нөгөө худал мэдээ эднэр гэж юм байгаагүй хайран тийм бүр тэр үйд чин болохоро улсын нөгөө төв телевиз төв радио гэж байдаг тийм өөрний одоо сонир мэдээнүүд гэж байдаг тэн дээр байгаа юм бололцоо 100% үнэн хэрдэгтэйгээр мэдээллийг авдаг байсан байгаа штэ тиймээс яалга малганы энэ хурамчваж махдгу гэсэн юм тийм сэжигч гэдэг юм уу байдггүй байсан үгүй штэ бас харин ти тэгэхэр харингээ дуудар гарсна л өвнэн гээ харин тийм тэгэхэр одоо чиш энэ отаа халдвартай чиш энэ холбоотойг хэд ч чин тэгж ярьж байгаа байхгүй юу ааа монгол хүмүүс тусдгүй аахөө гэж байгаа за тэгснэ бид нарт нэг бид нар ер нь тусгүй аа гэж байгаа заа ёо аа тэгэхэр чин тэр мэдээллийг зөв болгохын тулд чиш энэ те аа одоохор илрээгүү агаач гэсэн гэтээрэтwidetildeдосд ирсэн байгаа. Тэдэн хүн өвдөөд тедэн хүн те энэ вируснээс болоод өнгөрсөн байгаа. За тэгэд ийм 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 арга хэмжээнүүд авуугдж байгаа. Ингиж болохгүй. Маска зүү, гараа ариутгах гэхэл нөгөө эрүүл мэндийн яамнаас өгч байгаа. Бүх мэдээлүүдийг энэ хэсэс нь ахгуулаад хэлчих юм чинь. А тэгэхэр чи ахиад тэр хүнд олвол энэ вирустэй холбоотой Монгол хүний хүм бол энийг тусахгүй гэдэг тим мессеж бол толгонд норцсон байл гэс үг байгаа хэвчээ тий Тэгээ би <coughs> ботсон <coughs> энэ <coughs> фэйсбүкээр <coughs> агвих юм яажчих шиг байндал гэж анзаарч харсан шүү дээ Тэгэд ер нь бол л өмнө сошиал медиагаас мэдээлэл хэр их аваад байнау би бол фейсбુકээс мэдээлэл юусоо авдаг фейсбુક дээр одоо миний сонирхсон, унших хада юу гэдэг нь тий ээ өөрийн мэдээлэлтэй байлгах суваг бол сошиал медиа юусоо биш фейсбુકээс би юу сонирхдөг вэхэр за манай найзууд ямар зураг оруулах дээ гаур яаж аяллаж амарж гэнэ гэх юм уу тий эсвэл манай найзууд юуний тухай ярилцж гэнэ юуний тухай тухай пост олж гэнэ тэр надад сонирхолтой чиний хувьд фейсбুক уу ааха Сошиал медиагаар бол ерөнхийдөө үү... нөгөө найзуудтайгаа яг холбоотой байх гэж харин аа хоёрдугаар тах ажлын шаардлага байгаа надад бол тийм болохоор тодорхой хэмжээгээр фейсбүүктэр юу яав чинь хүмүүс юу сонирх чинь ямар мэдээлэл илүү яав чинь авч чинь гэдгийг мэдчих үднэс бүх юмнуудыг нэр харж идэг. Тэгээ ерөнхийдөө болов нөгөө энэ худлаа энэ үнэн энэ дийм зөрлөг байх шиг байад ийм байх шиг байж гэж юм уу тээ Тэргээ ерөнхийдөө болов байнга анзарч явчихдаг. Аха ийм зөрлөг байна гэснээс одоо дараагийн зөвлөмж маань болохоор яг наадахтаа ч олботой. Аха Яагаад гэдэг асуулт. Яагаад энэ мэдээлэл гаргасан бэ нвэ? Аха ямар зоригтой хийсэн бэ нэ гэдгийг нь бодоод үзэ гэж аахгүй юу. Uh -huh. За мэдээлэл өх те олон нийтэд өртчүн те юмиг олон талаас нь тайлбарлаж ойлгуулгах тим агуулгад байна уу? Uh Аах. -huh. Эсвэл ямар нэгэн зүйлийг зарж борлуулах гад байна uh -huh. уу? Аах. Өөрийн чинь альва нэг зүйлд ятгах гад байна уу? Аах. Uh -huh. За эсвэл өөрийн чинь зүгээр нэг хөвгжөм байсаг зоригтой байна uh -huh. уу? Тее uh -huh. маш хоши мөш юмнууд эсвэл уралгийн тал арах мэдээлэлтэй болооч uh тее. -huh. Аах. Тэгэхээр эднэрийн аль нь байна вэ гэдгийг нь бодоод үзээ. Аа аль сүлбүр нөгөөний зүгээр шууд юм даруулах гад вэ нүү? Тийм. Клик клик хийх гээд байна уу тий? Харин тий. Тэгэхээр ямар зөрлөгтэй байна уу гэдгээсээ одоо хамаарад тэр мэдээллийг аль төвшөнд түлээж авах вэ гэдг нь хой խон өөрө шийдэх болж байгаа байхгүй тий? Харин тий аа тий социал дээр ас удаа шийдэлл яг миний бас тодорхой хэмжээгээр даадаг зарим нэг хүмүүс байга л да яг mm -hmm. тухайн салбарынхаа мэрэгчлэлтэн аа тий тэр Тэ, mm -hmm. хүмүүсийг бол бас яг мэдээллийн их сурулж гээд бас үүсэж болно гэж тий одоо шийдэл мэрэгжлийн имч байг <соць> яг энэ чиглэлээр шин бичиж байгаа юмнууд бол арай илүү хурдан нөгөө сурчлагч бол Тэр их чинь мэрэглүүндээр нь очиод асуугаад, тэрэн дээр анализ хийгээд, тэгж юмаа бичээд, тэгээ бичснээ нахаад нөгөө хэрвээ тэр сайн редактц болох хүмүүс нөх янад ямар ч зориггүй яг сайн мэдээл болгож боловсруулад гэхэр цаг авна. Харин яг сошиал медиа дээр жишээ нь баталгаажсан аккаунттай те баталгаажсан яг тэр хүн өөрөө бичиж хөтэлдэгч байт юм уу? Тим хүмүүсээс бол яг сайхан мэдээлэл тас авхад айгу төхөнтөө л үлэн байт л да. Хурдан харин тий. Гол нь хурдан. Аа. Тий. Яг тэр мэрэгчлийн улсуудын гаргаж байгаа мэдээллийг би бас тэгж боддог. Одоо жишээлбэл би мэрэгчлийнхаа өөрийнхөө мэрэгчлийн дагуу тий. Аа шин сони юм юу болж ийнү гэдэг сонирхох юм бол яг салбарынха хамгийн сайн зохиолч нар хамгийн сайн мэрэгчлэгтэнүүд тийм хүмүүсийн mm. ярьж байгааг хэлж байгааг сонсож дуулж явсан дуртай харин mm, тэгээд ер нь бол одоо жишээлбэл ялбаа нэг юм гарлаа гэж бодход маш их гуглддаг харин за энийг хідэн хүн аль аль их сурвалжууд мэдээлсэн байноу юу гэж юу гэж харсан байноу гэдэг гуглдчихл олж мэддэгтэй за тэгээд оطاء мундаг нэр хүндтэй мэдээллийн байгууллагууд тэр талаар юу гэж ярьж гэнүү гэдгийг ота байнга давхар харж авдаг. Аа харин судалгаа тооцоо эрдэм шинжилгээний ажилэд нэртэй холбоотой мэдээллийгуд бол дандаа ихтэй зургуулуудын аа судалгааны датабаазыг үзэж тэгж нь хардаг та. чанартай мэдээлэл авах гэж ота өөрийнхөө хийж байгаа арга барилаас туршилгаас хуваалцсан юм шиг байна. тийм тийм тэгээд яг бас энэ дэр нийт зүйлийг бас хэлэх нь хэрэгтэй авах гэж боддог юм. Хүн өөрөө нэг авжаа мэдээлэлээсээ болоод тэг тийриг боловсруулж байгаа м байдал зэрэг дээрээсээ болоод толгойч нь тархич нь байгаа ажиллаж идэг. Тийм болохоор дими мэдээллээр питити гэж өөрийгөө стресст өүлж тий. Тархи толгойгоо бас хогоор пити дүүргэрээ. Тийм болохоор битээрийн одоо сайн ариунагийн ялангуяасаа хилж өгсөн тэр зүлгөнүүдийн бүгдэнгийн сайха ихдээс нь бодож үзэж хагаад ялангуяас хоошлоор авч байгаа тэр мэдээлүүд дээрээ өөрөө сайн анализ хийгээд толгооргоо яг оруулч идэг юм уу гэдэг дээрээ өөрөө бас нэг хаалт хэналт тавихгүй боловс бас энэ нөгөө буруу мэдээллүүд чинь таний бас амар ядраа. Тэ. Тэ. Тэрийг бас хэлмээр санаж дээл та. Яагаад гэвэл саяпас би өөрөө өөригээ бас амар ядрасан болохоор. Аа. Тэ. Аа. Тэ. Шал ийм нөгөө ялангуяа гэн вирустай холбоотойгоор агай гол янз бүрийн мэдээлэл аваа л тэ. Энд чинь бас нэг тодорхой хэмжэээр хүнийг бол бас айдаст автуулна. Тэ. Тэгээд сүулдэд болохоор ч зүгээр л хийх хэстэй юмудаа хийчих хад болж байгаа юм энэ дэр заавал ингэж тэ өөригинь ингэж ядрах хэрэггүй юм байна гэдгээ мэдсэн. Аа. За. Тэгвэл айдвартай мэдээллийг ялгаж сурах тал дээр сайн нэг хэдэн зөвлөмжүүд байна. Аа дараагийн асуулт бас нэлээд сонирхолтой асуулт байна. Яаж хариулъя та гэж бодолоо байна. Аа хүндэлж явдаг хүмүүс байдаг оо гэдэг чинь. Аа. Аа хүндэлж явдаг хүмүүс байлгүй яах вэ? Аа. Аа тэгтээ одоо юу гэдгийг энэ хүн ингээд агүй мундаг би энэ хүнийг хүндэлж явдаг гэд тэгээд одна ганцхан зүйлээр ч юм уу те яг тэгдэг тийм хүн бол байхгүй. Аа. Ер нь бол яг та би энэ асуултыг юу гэж айлгсан бэхээр олонний танил хүмүүсээс аль нэгийг нь хүндэлж автггүй мовтгүй жамх та гэж би тэгж айлгсан. Аа за. Ер нь олон хүмүүсийг л сонирхож юу хийж байгааг нь сонирхож тагж явдаг. Аа жишээлхийн бол Amazon-ийн үсгэн байгууллагч Jeff Bezos бол би маш их хүндэлж автдаг. Тэгээд компаниа яаж авч явж байгааг нь компанийн хангаж байгаа шийдвэрүүдийг нь банг сонирхож тагдаг. За нэг хэсэг бол Steve Jobs-ийн их бай нээлээ. Марк Цукербергийг мундаг юм байна да гэж бодсон чинь сүлдээ аардаа жаахан мэнд хүн дэрглэцээдээ болсон. Facebook дээр тэр бизнеси авч авч байгаа арга барилыг нэлээд шөмжөлж харж байгаа би болол. Тэгэл ер нь бол яаптай салбар салбар та ингэдэ манлайлж хийж бүтээж байгаа тийм хүмүүсийг л их сонирхож тагддаг юм удаа. Миний хувьд тол тийм юм байна. Аа яг миний үтх юм бол би нөгөө нэг гэр бүл карьер хоёроо ингээд нөгөө цуг авч явж чадчихага. Аа. Эмэгтэй хүмүүсийн айгүй их тавдаг. Тийм. Яах вэ? Тэр хол бас миний хувьд бол милэн тим хийхэд царимда хэцүүч юм шиг санагдаа шантрах үе гардаг. Яг зүйл маань байгаа. Тэгээ одоо ингээд өөр үхтээ сайхан өсгөж хүмүүжүүлээд тэг ингээ аа өөрийнхөө туртаа юм ийг тийм айгүй сайхан хийгээд тэр Тэр их ихдээг бол аюусаа ад жаргалтайгаар, баяр хөсгөлөнтэйгээр хийж байгаа юм ихтэй хүмүүс бол Монголд бас зөндөө байна. Тийм. Гэхдээ энэ удаатаа бол би одоо тэр ийг гэж хэлмээргүй байна. Тийм. Аа тэгэхдээ сүүлийн үед болохоор ч ерөнхийдөө бид нар мундаг гэж хардаггүй ч гэсэн тэгэж гэр бүлээ, ажилтайгаа авч явж байгаа олон мундаг юм ихтэй хүмүүс Монголд идэм бэ гэдгийг их олж харж байгаа. Мм тэгээд тэгж чаддаг бүх бүсгөөчүүдтэй баяр хүргэе. Харин тэр мундаг бүр ингээд яхаа харахгүй тэр хүмүүс ийм ингээ харахаар одоо үртээ бас тий илүү их шаардлага тавьмаар дааж дээрэж юмнуудынас авч хэрэгжүүлмээр тий тий фэйсбүүкээр бол тийм зөндөө эмэгтэйчүүдийн тийм юу байдаг болсон бэ лээ группүүд тий тий тэднэрээс олол суралцахта суралцаад тий тэгээд явж байгаа хамгийн сүүлд гэхэд одоо миний олж мэдсэнээр бол хідэн залуу эмэгтэй хүмүүс нийлээд ажлаа хайжугаар аа нийлж аваад гой ном орчуул гаргасан блэ хүм women who rise гэгийг монгол руу орчуулж. Тэг ингээ бүгд энийлж аваад орчуулсан байгаа хэвгүй юу. Тийм. Тийм байна тийм. Аахаа. Аа тэрний өмнө болохоор чинь би эйжнрийн corner эсвэл mami's corner-ийн бас үйлдэл юм болон ингээ зав нам тийм. Тийм. Тэдний бас хагас өдөр болгон үйл ажиллагаа явуулдаг. Тэр нөгөө гертэ хүүхдтэй хараад бэж аачудад ахад өөрсдөөгөө хөгжүүлэх нөх тээ бие биенээсээ суралцах а тэрний тэр нэг мөрөөдлийн самбар хийж байгаа бичлгийг үтсэн тий Тэгээ тэр олосноо надад агүй сайхан санагдсан тий Манай монгол бүсгүүчд их мундаг гэж ярьдаг угаасаа л юрен наад андрал хамаг юм амжуулаад л өөрсдөөж сайхан яваад дотоод гадаад гоо үзэсгэлэнгээ хүртэл анхаарал ингээл явж байгаа гэтээ энэ бүсгүй юм мундаг шүү гэж магтаж алдаршуулх нь их ховор юм аа Харин тийм тэ? яг тэ, тэрний чинь тухай бол л нөгөө энэ саяны орчуулсан номндор гарсан байлаа бас. Тийм ааха яг тэр ол юм ихтэй үний бас нэг өөрсөө хүйсэн хувьд ху mm -hmm. дэлхийн нийтээр нь нийтлэг байдаг аль таг гинэ. Ааха mm -hmm. Тэгээ нэг тий өөртөө ерөөхдөө нэг нэг дандаа ахиад ийм юм а би сайжруулах хэрэгтэйг гэдэг дээр илүү анхаарлаа хандуулдаг. Ахаа. Тийм хүүсэн онцлогтой юм байна гэдгийг. Нэгээ бид чадчихлаа гэж бодох хааса өмнөө. Ахаа. Тийм улам сайжруулах юм дээр илүү анхаарлаа хандуулдаг. Тийм бас нэг онцлогтой юм байна гэдгийг илрүүлж гаргаж ирсэн юм байна. Тэгээ тэр ном баг сонирхолтой хэлээ. Тэгээ бас яг бидний үеийг милениал а хитэн хүн байсан бэ санахгүй байна баг 10-аад өссөн маха хүмүүс хөхнөт тийе хувааж авчгаад орчуулаад тэгээд бас биднээт зориулаад гаргасан байгаа нь айгу сайхан санагдсан аа тийе даваах нь болол тэгвэл үетингийн ажил амьдрал бүх юм амжуулж чадаад байгаа бүсгүүчүүдээсээ их урам зориг урам зориг авч байгаа тийе ерөөсөө одоо ерөөсөө хол моло сайхаа болсон тийе ерөөсөө тэгэл ингээл анзаарч харж байгаа л Аа энэ хүмүүс маань юм юм байна те. За ийм хэсэг бүлэг хүмүүс ийм гоё юм хийж байгаа юм байх гэдгийг бас өдөр тутамдаа олж харахад айгүй сайхан багаа. Аа. За одоо манай хамгийн сүүлийн асуулт болохоор энэ асуулт байна. Аз жаргалын эрэлт цовдол өндөрлж байгаа те. Тэрийг өөр таар ярьсан чинь дараагийнхаа цовруулаар ямар сэдвэр ярих гэж нүе гэж хасаасан байлээ. Аа. Тэгээд тэрэнээр болохоор өөр тайнт 1 2 3 Санаа байна. Тэгэхээр та ядаа бас дуулгаад авая. Тэгээд аль нь илүү таалагдаж байна вэ? Эсвэл энэ гураас өөр бүр өөр санаа байх юм бол бас биднээр лө бичээрэй. Ахаа. Тэгээд энэ гурван санаа гай юу гэсэн хоёроо хэлэлццгээе тий. Энэ гол нь нөгөө бид хоёр аанх ингээд подкаст хийх гэж ахта л ерөнхийдөө. Ахаа бидний үеийн үеийн болон залуу хүмүүст ямар ху мэдээлэл юу туту байн гэдгийг ярилцж авах үед те санал болто байхул гэдгийг энэ ч хэлсэн те ярилцж авах үедс гарч иржсэн санаанууд аа тэгэд арины танилцууллаад явчих ау зааник гурван санаа эхнийх нь алхахлари гоо үзэсгэлэн гоо сайхны тухай ярьж олгож байгаа юм Тэгээд га өвцгэн га сайхан гэхээр зөвхөн одоо нөгөө нэг гадаад гоо үзэмжээс гадна дотоод гоо сайхан гэж юу вэ гэдгийг. Тэгээ бүр ингээд задлаад ярих юм бол жишээлбэл ингэж олж байгаа аар сарчилгаа, нүур бодолт оо тээ үс мөс гээд одоо гоо сайхан юмнууд шүү дээ. Тэрний талар. За тэгээд фэшн за тэгээд ур цааш нь урлаг урын сайхан гоо сайхан гэдэг зүл чиг өргөн хүрээтэй ойлголт ч тийм ээ тэгэхээр бүсгүй хүний гоо сайхан гэдгээс гадна байгалийн гоо сайхан урлагийн гоо сайхан гэдэг ч юм уу тийм энэ энэ зүйлүүдээр ингээд задлаад ярьж болохоор санагдчихагаа ааа бараач яахан юу болохоо алдартай хүмүүсийн амьдралаас авсан сургамжууд гэдэг тийм бас нэг үнсэсэтэй байж болж байгаа юм харин тийм энэ асуугуу сонирхолтой явж болохоор юм шиг санагдаад байгаа яа тэр тэр хүмүүс чинь алдар тэгээ одоо амжилттай амьдрахын тулд дандаа бүх юм амархан байгаагүй тийм. Тэгээд ти, ти, сая сүлээ үйдчихсэн ингээд нөгөө хиний житлигийн тухай л ү биний хальт сонирхож уншиж гээсэн байхгүй юу. Тэр жүжигч нь одоо амар таалагддаг тийм. Тэгээд ти, ти, за энэ айгу мундаг жүжигч чан айгу хөдөлмөрч иднэр гэдээ үтсэн чинь бас л сонирхолтой зүйлүүд гарч ирж ийлээ. Тийм. Тэгэхээр тэр бас сонирн байх бололтой гэж бодож байна. Ямар ч одоо амжилттай цаан дандаа маш их нүрийн хөдөлмөр аа тэгээд дээрэс нь ад цоншоор ингэж ер нь бүхэл юм бүрлдэтгэн байх нэ лэ гэж би ер нь ойлгосон захгүй юу? Ахаа. Тэгээд хүн сонгож аваад тийе алтартаа хүмүүсийн тэр амьдралаас авсан сурмжуудыг нь одоо бид нарт хэрэгтэй юм юу вэ гэдэг талаас нь ярил бас гой цуурлах юм байна гэж бодсон. Ахаа. Зөвхөн ажил мэрэгжил гэхгүй хувийн амьдрал тийе юутэй бүгднтэй нь ярил бас сонирхолтой байна хайран тий. Ахаа. За тэгээд гуравдах санаа нь болохоор no explained гэдэг дэжтэй те аха тайлбарлаа гэж орчуулах юм уу netflix-ийн сериал ага тэр маань одоо юу гэхээр альва нэг ойлголтыг ингээд сонгож аваад тэрийг бүр гүнзгий ингээд тайлбарлах гэсэн үг те дугаар болгонд за өнөөдөр энэ тухай тайлбарлая гэж аа шийдэл юм бол юу юг тайлбарлаж холхлээ юуг л ал юг тайлбарлаж байгаа шүү дээ. Юу нь бол одоо зүгээр яг цаг үеийн холбогдлын гэх юм бол одоо шинэ энэ коронавирус гэж юу вэ? Тийм. Аа. Тэнгүүчи ихлээд ер нь яаж гараад яаж ягаа те ер нь вирус гэдэг чинь мянгаас юугаар ээ ялгаатай юм те. Одоо шинэ вирусий чинь жишээ нь антитекор устдахгүй гэж байгаа хэрэг үү? Бид нэр чинь бүх хими антитекор устдаг гэдэг итгэдэг үеийн хин шүү дээ те. Тэгэхээр тийм чинь яагаад төрөгдөл байгаа? Тийм. Ягаад жишээ нь вирусыг антитетор устдахгүй юм бэ гэдгээс нախ булаад харин. Тийм. Аа мм ямар л юм ямар ойлголтыг аль болохоор сонирхолтой зүйлүүдийг сонгож аваад дугаар болгон илүү гүнзгий тайлбарлах team цоврал байж болох юм. Тэг мэдээч яри бид нэр айл болох тайлбарлахта тайлбарладаггүй юмнуудыг тайлбарлахыг гэж байна. Харин тийм их их ойлгомжтой юм яг биш тий? Харин тий. Одоо чинь хайр гэдгийг бол жишээ нь хайр гэж юу вэ гэх юм бол янз бүрийн талас нь бүр ингээд зөндөө мэдээлэл зөндөө байгаа. Аа гэтэл нөгөө таласаа хайр эсрэг нь одоо юу юм? Хагцал аа тийм үү тий. Уйтаг хар гоник гэж юу вэ гэдгийг олбол бид нэр зөвөрнө өөртөө мэдэрч мэднү гэхээс биш. Яг эхнээс нь ахвал хайр гэдгийг ингээм юм юм гэдэгтэй адиххан бүр сайхан тайлбарлаад нөгөө таних толгоонд чи ямар гормон нэгсэд яагаад ийгээд ямар үүл явц яваад гэдэг талаар нь хүнд тайлбарлаж өгсөн юм байдаггүй харин тий. Тэгэхээр трийгээ мэдчихлээр таних доктор маань ийм үйл ажиллагаа болж өгнө гэдгийг мэдчихээр тэр уйтгар гоникт автагдах тэр үе мөч маань бас илүү даран тарай багтай за би юм болоод байгаа шүү гэдэг юм өгөх юм бол те харин тийм яахдэр хичээ дуусна гэдэг бас мэдэх байхгүй харин тийм биологийн бас үйл явц яваад оч яваад очраас харин тийм яг энийг болохоор чи би яг энэ тодорхой хэмжээний агуулгач гэдэг юм ү те хүмүүс яагаад яг уу ашиг тустай хэрэгтэй ийм бэ гэдгийг болохоор бас би яг өөр дөрөө мэдэрч гээсэн а тэр нь болохоор нөгөө хүүхдээ төрүүлсний дараа нэг юм хүүхэд төрүүлсний дараах ямар гоник блэ би библүсэлгээдээ тийм л да тий нэг тийм юм д орно те тэрний 14-өөс 21 хоног үргэлжилнэ эднэр ял уншижсэн зү чи яг тийм юм чин болсон баггүй а тэгэхэд би бол нөгөө нэг юу гэж харсан суудаа юм чин нөгөө нэг хизээ ихэлсэн ер нь тэр гээд би гайг болчих юм би н гэдгээ өөрөө календар дээр хараад мэдчихээ аахгүй тий хэрэв тэрийг мэдэхгүйсэн бол тэр тэр өөрийнхөө нөгөө өөрчлөлтөнд өөрөө үдэрдэг даа л тэгэл баа <laughs> тие <laughs> хошин <tie>, шог болох байсан юм шиг надад санагддаг uh -huh. uh -huh. toch god бодохоор тие тэгэхээр одоо юу гэдэг нь тодорхой хэмжэээр амьдрал өөрөө баялаг болохоор янз бүрийн сайхан тага нийлэт бас uh -huh. таагүй сэтгэлд таагүй юмнууд болно uh -huh. а тэгтээ тэр чин нь бол тодорхой хэмжэээр хүн юм чин цаг хугацаа тага нэг бүх юмыг цаг хугацаа хангана гэдэг uh -huh. а тэгтээ тэр цаг хугацааг тодорхой хэмжээгээр бас мэдээд авчих юм бол арай амаррах болов уу гэж бодож байна харин гэж мигээл одоо ойлголтуудыг нэг нэгээр нь сонгож аваа тайлбарлал гээд тийм ээ. Тэгээд мэдээж ирэнгээ их суралцаад дуудаад тийм энэ ингэж байна, иймэрч эрдэм шинжилгээний ажил байна гэж байгаад бид хоёрын ярьдаг стилийг мэд чаналаа манаас сансагч. Харин тийм. Тэгээд энэ энэ агуулга болол нь нөгөө нэг юу хүмүүст америк таалагданаах тийм. Хоёула та айлхан сониуч хүмүүс. Харин тийм. Тэгэхээр сансагч та энэ гурван сэдвээс аль нь аагой дараагийн цаурал араа хийж болохоор энэ аль нь хамгийн их таалагдчих вэ бидэрт имэйл өчээрэй тэгээд ихэд өөр санаа байх юм бол бас пичч болно өөр санаа байх юм бол энэ гурав жийлэн ч нэг таалагдчих гайна харин энэ талар яриад өгөөч гэсэн юм байх юм бол бид таарын бас тэргий бодчих үүснэ за асуулт хариултын маягаар юм болсон өнөөдрийн энэ дугаар маань сансагчтад маань сонирхолтой байсан баг гэж найдаж байна өнөөдрийн дугаараар бидэнтэй хамт байсанд баярлалаа Хэрвээ энэ дугаар танд таалагдсан бол та манай подкастт subscribe хийхээрээ над зүгт Авокадотой талахын талаар дуугарэ. Подкаст сонсдог бүх аппуутаар бид нэр их хайж олдвол. Аа тэгээд бас Facebook, Instagram, YouTube дээр Авокадотой талах podcast-ийг тань хавчих гэж мартаарэ. Дараагийнхаа цаг уурлаар уулзах цай. Баяр тай. Баяр тай. Баяр тай.